За өглөөний мэд хүүхдүүдээ. За өнөөдөр хэлээ. Өнөөдөр хооны англи хэлж. Эх хэлбэрийг хэлье. За тэгэхээр за эхний асуулт нь болохоор юу болов? Ингээд асуу. It really would look noticed. Тэгэхээр ингээд одоо тэр үзүүнтэй сэтгэ. За нэг энэ дээр хэлсэн байна. The mom is in the kitchen at the moment. She is making a pizza. Хоёрын тийм зүгэлтэр. За энэ дээр багшндаа нас залцаж өгөө. За тэгэхээр ингээд одоо цаг дээр хэрэгэлдэг гэдэг үг нь байгаа. Би бол энэ үг хараалшууд энэ үг энэ дээр эсдэг нар. За энэ дээр болоход at the moment гэдэг нь тэгэхээр шууд continuous цаг байхгүй. Тэгэхээр present continuous making. Яг одоо хийж байгаа. За гурав дээр where blank you go on your last holiday. За last holiday гэдэг нь хараад надаа өнгөрсөн цаг хэрэгтэй. За тэгэхээр энэ дээр бол 3-ын дээр did you go on your last holiday. За магадгүй where were you гэж болно гэдэг юм байгааг бол last holiday гэдэг учраас би шууд дүүгээ туслах үеийнх нь өнгөрсөн цагтаа хэлбэр дэдийн авсан байгаа. За дүүв дээр you really want to go out with me. Тэгвэл та question дээр асуулт. Go out гэхээр гарах гэсэн. Тэгэхээр энэ дээр миний ашигладаг залбир гол үгэлбэр нь positive sentence буюу эерэг үгэлбэр байгаа бол бидний та question сөрөг байдаг. Тэгэхээр би энэ дэс A C D хасч бол бодлоо үлдээ. Тэгэхээр don't you, aren't you гэдэг нэг юм зөв гэсэн. За тэгэхээр зөв үлдэн don't you. Зинхэнэ надад зөв гадар явмаар байгаа юм уу? Тийм үү гэсэн. Та question эхлэхэд болсон Чанги хамгийн өндөр хүүхэд нь юм уу? Тийм биз дээ гэж лавлж асуудаг гэж үгүй байхгүй. За 5 дахь асуулт. I do not need to clean my room. My sister something it for me recently. За тэгэхээр recently гэдэг аваад ирэх юм чи дандаа юу яваад өгдөө. Төгс цаг яваад өгдөө. Past perfect явах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр би өрөөгөө зөвлөх шаардлага болсон. Манай агч намаад энийг аль хэдийн цэвэрлээд өгсөн байсан. За би бол энэ дээр 5 дээр ийм зөв хэлбэр авахгүй бас гихвэнэд. Ирэхэд энэ дэр би үүлгүй нь идэтэй гарцсан. А эсвэл за клинс ол биш. Энэ бол биш. Биш байна. Биш байна. Тэгэхээр just gifted. It from me recently. Сайхнаа тас энэ төгс учраас би зөвлөх шаардлагагүй. Би энэ recently гарсан нэгдүгээр, хоёрдугаар ихний үүдтэй байгаа утгыг ойлгох. Өөрөөр хэлбэл өгсөн байна гэдэг. За my father something fun when he was young. He was young. It was his hobby. За манай авч явах байхдаа нэг шүлэгтэй холбоотой юм л хийдэг байж. It was his hobby гэж хэлээд өгсөн байхгүй. Энэ түүний hobby байсан which means she's not doing it anymore. Дахиж тэрийгээ хийхгүй болсон. За тэгэхээр бид нар англи хэлнээр used to ашигладаг гэж хэлдэг тийм. За тэгэхээр 6-гийн зөвлөлт нь A. My father used to write poems. He was young. Манай авч залдаа байхдаа шүлэг өчтдөг байсан. It was his hobby. Тэр одоо болчихсон. Ингээд used to бид нар өмнө хийдэг байж байгаа. Маш их хийдэг байж болсон зүйл ашигладаг. За юу ч юм атас олох зүйл шаардлагагүй. За 7. I like a beautiful dream when the alarm clock rang. За энэ өнгөрсөн цаг дээр нэг зүйл бол ер нь бол хоёр үйл явдал тааж болох хэрэгтэй. Тэгэхээр өнөөс дуслаа, adult class. Цэрүлэг дуурахад I was having a beautiful dream. Тосоогийн би маш сайхан зүйл үзэж байсан. За энэ дээр нэг залцаж өгөх юм бол а хоёр дахь үйлдвэр дээр байгаа үйл үгний дээр тохиол ED явна. Эсвэл дөрөвний үйл үг бол энэ rank гэдэг чинь дөрөвний үйлсээр хуурчин. Тэгэхээр энэ яадаг цаг вэ гэхээр өнгөрсөнд хоёр үйл явдал болсон. А тэр нэг үйл явдлын өмнө болж байгаа цаг тийм action байдаг, activity байдаг болгож байгаа хэрэгтэй. Ямар нэгэн зүйл үргэлжлэгдэх. Тэгэхээр энэ ийм цаг яг одрох юм бол дандаа gerund-тай буюу үйл үг ing-тэй байна. Тэгэхээр энэ чинь бол A B D E биш тэ C бол биш гэж байна. За тэгвэл энэ үйл үг өнгөрсөн цагт болохоор би угаасыг авцгаая. А түүнээс одоо цаг магадгүй амиг авч болно. Энэ миний авч болно. Тэгэхээр шууд энэ цагийг мэдчихэж байгаа учраас 7-ыг би авцгаая шүү. За. Өнгөрсөнд болдог. Ингээд нэг үйл явдлын өмнө үргэлжлэж байгаа зүйлээ хэлдэг цаг учраас. За 8. Everything was wet because it black non-stop for 12 hours. За энэ дээр би нэг хоёр зүйлийг авцсан. Нэгдүгээр нь wet гэдэг үг нь нойтон гэсэн үг. Тэгэхээр би эндээс юу гэж ойлгох вэ гэхээр бороо орсон байна гэж ойлгосон. Бүгд л марччихсан. Because-с хойш тайлбарлаж байгаа adverbial clause чинь тэгээд non-stop гэдэг үг нь тасралтгүй гэсэн үг байхгүй. Тасралтгүй. Тэгээд non-stop 12 цагийн турш тасрал
түүгээр орчихсон гэдэг аваад өгсөн тохиолдолд би энэ төр хадбин рейнинг MME тэгэхээр бүх зүйл нь орчихсон. Ягаад тэр 12 цагийн турш тасалбар бороо орсоор байсан. Орсоор байна гэдэг. Тэгэхээр яг ийм их тохиолдолд бол анда perfect continuous цаг юм аа. Tyson, have you got a ticket for the concert? Yes. Plug it on Friday. За yes гэдэг нь баггүй. Тийм одоо концертийнхаа тасалбарыг авсан уу? I will have seen, I will see. За хийх зүйл дээр нөгөө. За эсвэл би байж болно. За энэ дээр, эс дээр. Эс дээр I'm going to see. За энэ зүйл байна. I'm going to see. За ингэ тарчээ. За бид нар ингээ одоо цаг дээр төби үлгийн ардаас going to аваад, энэ л going to аваад нөгөө төлөвлөсөн зүйл дээр хэлдэг байхгүй. Би одоо тэгэхээр утгагүй тэгний I'm going to location гэх юм бол би амлалтар амлалтанд явна төлөвлөсөн байна гэсэн. Тэгэхээр нэгэн тал тасалбар авсан чинь I'm going to see on Friday. Би өнөө тавтар болно. Ойлгомжтой. A бол биш. За D бол бүр биш. За B дээр нөгөө нэг I гэдэг subject гэж ардаас to be үлгч юм байхгүй. Тэгэхээр нэг англи тохт байж болохгүй зүйл гэсэн. За E гэж алдчих бол байж болно. А гэхдээ ирээдүйн цаг ашиглахаас өмнө бусад цагууд дээр одоочл ингээ одоо цаг дээр ч юм уу ирээдүйн цаг илэрхийлэх боломж байдаг хүмүүс тийм exception-уд 2-3 тохиолдол тэрийгөө мэддэг байвал хэрэгтэй. Тэгэхгүй дандаа шууд а энэ ирээдүйн цаг байх хэрэгтэй гэж хэлэг аваад байвал та цагныхаа хэрэглээг 100% мэдэхгүй байна л гэж байна. За араф дээр I think if you work hard all the time you something reach type your goal. За тэгэхээр conditional sentence дээр энэ бол боломжтой зүйл байхгүй. Та ингээд өргөлж хичээх юм бол зорилготой хүрнэ. Ер нь л ингээд ойлгох юм бол аль conditional-оос нэг ер нь л тэр 3 4 мөрөөд биш бол дандаа хоёр дахь нэг хэсэг нь дандаа ирээдүйн цаг үүтэй. Тэгэхээр би энэ дээр арыг A-ийг дуулна. Миний бодлоор та үлж хичээх юм бол зорилготой хүрнэ. Зүгээр л ингийн цаг. Ямар ч үйл өмгөн дээр хөвөлт байдгүй шүү. Condition set зүрх шаардлагагүй. За 11. My father does not mind black MEO without meat for dinner. За энэ асуулт танаас англи хэлний gerund болон infinitive-ийг нэлээг мэдхүү гэж асуугаад байна. А тэгэхээр англи хэлэн дээр тодорхой хэд үйл өмгөөдийн ардаас шууд gerund, шууд infinitive явт тохиолдлууд байдаг. За тэгэхээр mind гэдэг үйл өмгөөний ардаас за бид нэр having short gerund яддаг байна. My father doesn't mind having a meal without meat for dinner. За манай өрөө олонтой махгүй хоол идэх нь тийм сонир биш нэг тоодвол гэсэн үг. За 12 she is a very serious student. Her grades are за нэг өөрөд in the class. За the best in the class. Тэр бол маш тийм serious хэрэг тийм нухацтай ханддаг одоо. Хичээл тахаар багшаа green талхраа өгөөч гэдэг ойтон байхгүй юу? Тэгэхээр түүний дүн бол тамигтай. Хамгийн шилдэгнэ. За 12-ийн E байх. Энэ дээр магадгүй та D-г дуулж байгаа бол superlative зэргийн өмнө заавал D article авдаг гэдэг санах хэрэгтэй. Хэрвээ энэ ч D нь байжсэн бол бид дуулж болно. Түүнээс A, B, C болгодлаг байна. За 13-д the Statue of Liberty web нэг үйл үүрд гэсэн үг надаас to the United States by the people of France. За тэгэхээр Statue of Liberty хэрэгчлэр өгч хэлээд байгаа. За тэгэхээр энэ нь болохоор илгэлжсэн одоо юу багхгүй. Америк нэгдсэн улсаас Францд илгэлсэн юм байна. Нэг гадаа тарилцаагаа үүсгэж илгэлсэн зүйл багхгүй. За би бол was given гэж бодож байна. 13 эс was given. Өгөгдчихсэн багхгүй. Өнгөрсөн болоод байна. Бас яг тодор хэлсэн шүү дээ. Тэгэхээр Liberty Statue was given to the United States by the people of France. Мөстөр үлсээ тэмцэн хэсүүлсээр өгөгдсөн. Энэ бол би илгэлсэн гэсэн. За тэгэхээр энэ ч бол би өнгөрсөн цаг байх нь гэж байгаа. D бол биш. A биш is given гэж явахгүй. Тэгэхээр B байж болно, C байж болно. За энэ чирандтай явахгүй, continuous-аг явахгүй. Тэгэхээр B болон C үлдэж байгаа. Тэгэхээр was given гэдэг өнгөрсөн болоод дууссан болохоор би was-тай гэнэ өсөн шүү. За 14-д the students told the teacher they something the project yet. За энэ болохоор нөгөө юу нэг байна. Reported speech байна. Хэлэх гээд байгаа санаа нь за би нэг хүнд нэг зүйл хэлсэн бол тэрийг 3 хүн дамжуулж хэрэгтэй нэг цаг ухраадаг. За гэхдээ ухрадгүй хэдэн цагууд байгаа хэдэн префик цагууд. За хэдэн тийм нэг модал хэрэгтэй өгнөд. За харъя л та.
студент толон тийчэр аа энэ дэр би бас yet нь харсан. Тэгэхээр дуусгах чадаагүй хэвэл байна уу? They had not done the project yet. Харин дүр би зүгтгүй. Оюутуд багшд хэлсэн юу гэж хэлсэн юм? Told that гэдэг чинь ан класс уухгүй. Тэгээ teacher they had not done the project yet. Би бол yet хараад хараахан дуусгах хамжаагүй байгаа гэж төслөө. За би талтай ч юм уу те хараахан дуусгах хамжаагүй байгаа гэж багштай хэлсэн гэж харчихж байгаа. За 15. A blender is an electronic machine. Blank is used to make shakes and smoothies. За энэ дээр таны relative clause-ийг мэдлэхийг шалгаад байна. Who which that одоо юу гэдэг who's whom хэрэгэлж чадахгүй гэдэг. За тэгэхээр би өмнө үзчихсэн те electronic machine гэдэг нэр үг. Нэр үгийг бид нэр за which юм уу дээр ашиглана. За энэ нь бол үчийн сонголт авчир илүү нэг form болчихвэ. За тэгэхээр a blender is an electronic machine which is used to make shakes and smoothies. За 15-ын D. Блендер гэх нь холигч, миксер гэхгүй. За холигч юм. Электрон машин юм а гэдэг гол утгач. Ямар электрон машин гэхээр за шейк болон смути гэхийг ашигладаг электрон машин гэсэн үг болж байна. За unless the students had learned English they something the scholarship abroad abroad гэхэд гадагшаа явах гэсэн хэлж чаддаг гэсэн үг. Тэгэхээр оюутнууд англитэй сайн хийхгүй бол тэд тэтгэлэг авч чадахгүй. За тэгэхээр энэ дээр D болон E-г хасч болно. Ягаад тэгэхээр positive байгаад байна шүү дээ. Тэгэхээр надад болохоор тийм negative зүйл хэрэгтэй байхгүй. Чи 16 дээр B-ийн зөв хөлбөр would not have got. Оюутнууд unless нь одоо яг нэг if not гэж утга гаргаад байна юм уу? Тэгэхгүй бол тийг чадахгүй гэдэг. Тэгэхээр оюутнууд сайн хичээлээ хийхгүй бол бид нар тэтгэлгээ авч чадахгүй. За 17 дугаар асуулт танаас order of adjective-ийг мэдхүү гэдэг чинь асуугаад байна. Тэмдэгнэрийн дарааллыг мэдтгүү гэдэг. Энэ бол нэг 8 дарааллтай байгаа. My father brought from America blank shoes. За эхлээд opinion явах хэрэгтэй тийм. Тэгэхээр би wonderful-тай хоёр хөлбөрийг үлдээчихсэн юм уухгүй. A, B, D биш ээ. Wonderful sports modern юм уу? Wonderful modern sports shoes юм уу? За энэ нь бол 17-ийн шинэ зөвлөлтөр байна. My father brought from America wonderful modern sports shoes. Та байгальтай орч үеийн спорт бутал авчирсан, бүү авчирсан. За section to vocabulary. Таны үгсийн сан шалгаж байна. Үгсийн сан. За арай. My grandfather was born. За энэ бол article хэвлэг шалгаж байна шүү дээ. A 9th of May 1945. За on Итран сарын өдөр өдрийн өмнө ааныг авч 18-ын D. My grandfather was born on blah blah blah. За тарихын дэх студент сар doing research something people's shopping habit. За 19-ын D research on гэж явдаг шүү. За хүний хүмүүсийн дэлгүүр хийх зуршил дээр оюутнууд хүмүүсийн дэлгүүр хийх зуршил дээр судалгаа явуулж байна гэдэг. За 20 дахь өглөө тэ horse drawn carriages were decorated with flowers with ring a horse drawn carriage гэдэг нэг сүх төргийг хэлээд авах хөө тэгэхээр мороор хөлөглөгдсөн сүх төрг нь цэцгнүүдээр чимэглэгдсэн гэсэн үг. За 21 the country is a quiet and peaceful place to live. За энэ ардаас нэг юу авах вэ? Холбоос уу ороод the city is nice. Тэгэхээр энэ ч нэг бид нэр харьцуулалт хийгээд байгаа хөө. Нэгтэр тэгэхээр зөв үлдсэн. Верас. За хот за хөдөө бол бас чимээгүй амар амгалан газар. Верас the city is nice. Харин энэ верас гэдэг эсрэг хоёр зүйлийг хэлдэг байхгүй. За хамаагүй аалав хоёр байсан ямар үед байх вэ гэхээр ижлэгэн subject байвал энэ хоёр байж болно. Эдгээр бол ер нь дандаа тийм сөрөг conjunction. Верас ч гэсэн. Гэтэл верас бол яг манай хоёр өөр subject бол гэж орж байна. Ер нь ордог шүү да. Энд ч country яг хоёр төрлийн country гэж бол би A юм уу B-г сонгож харж байгаа. За 12. Herders need to look after animals. За нэг холбоосроод off the bad weather. За энэ ч off гэдэг нь би нэг зал хэрэглэж байгаа. Энэ ч off гэдэг ороод ирсэн бол би however even though despite үлдээ чи although энэ хурийн хатас off ортуу би мэдчихэж байгаа. Тэгэхээр ер нь бол энэ spite off гэж их явдаг байхгүй. А хэрэв энэ ч off байгааг бол би despite-ийг авах гэсэн үл хаалгарсан гэсэн утгатай. За тэгэхээр малчид маань за animals нь яг хуу таваа шуумалтай байгаа ч за 5 stock хоороо за таваа шуумалаа харах шаардлагатай.
хэзээ авах шаардлагатай. Энэ spite of the bad байдаг. Цагаан цаг нь өгсөд байдаг уу тагалсан алдаа хариулах шаардлагатай байдаг гэсэн үг. За 2-ын D. За 13 дээр correct word-ыг болох юм байна. Ерөнхийдөө энэ англин дээр юм дотор reading дээр чим дураснууд ороод очих 2 3 дураас. За энэ нь шууд автомат эцэн adjective class гэж хэлээд байгаа байхгүй. Энэ бол тэмдэгт adjective class шүү. Тэгэхээр энэ юм нэр үг байгаа. Тэгэхээр тайлбар нь бид ойлгох юм бол нэр үг хэлчих болно. Knowledge, the knowledge and the skills that you gain for doing such a job. За тэтэс туслах adjective class. Ур чадрууд, ямар ур чадрууд юм? За ямар нэгэн тодорхой ажлыг хийхэд таны олж авч байгаа ур чадрууд гэсэн үг төр байна. За 13 дээр ийм зөвлөлтөр work experience гэхгүй ажлын туршлага. За resume гэвэл таны намтар CV, salary сасан, цалин. За vacancy оронтой гэж бодгоо нэг үг юм. За opportunity боломж гэсэн үг. За 14 дээр have a feeling or admiration for each other. Respect гэхгүй хүндлэл тэ. Бүгд гайхах мэтрэмж хүндлэлийг хэлнэ. За focus гэвэл анхаарал төвлөрөх, гаргүй маргалдах, complain, гоншигнах одоо гомдол мэдүүлэх, regret харуулсах, харамсах гэсэн. За 15 дээр нэр үг. The time of the year when crops are collected. За эдэрбэл class ургац цуглуулдаг, хураагддаг жилийн нэг хэсэг. За энэ дээр биш үуд харуулсныг дугуулдаг юм ургац хураах гэсэн. А магадгүй харуулс гэж байхгүй байсан бол би энэ дээр spring гэж юм уу тийм хавар гэсэн зүйлийг суулгах байлаа. За terb гэхээр нэг тавья гэсэн үг. Month гэхээр сар, collection цуглуулах, season үйлдвэрлэх гэсэн үгтэй. За 16 дээр нэг нэр үг байна. Тайлбар нь a group of words that usually includes verb and express a statement or question, sentence л шүү дээ. Үгнүүдийн бүлэг. Ямар үгнүүдийн гэсэн чинь үйл үгтэй, за ямар нэгэн одоо зүйлийг хилдэг, илэрхийлдэг эсвэл асуулт хэлбэртэй байдаг. За 16-гийн C. Article гэвэл за энэ цагийн мэдээ те, past tense гэвэл за нэг ихийг хэлээд байгаа, essay бол essay, story бол өдөр гэсэн үг. За бид тэр онлоо гарё. Дасаа. Opposite for the buzzwords. Эсвэл утгаа нь сонгох юм байна. The river we crossed yesterday was deep. За энэ шууд adjective class шүү дээ. Гол үг чи river was deep. Гол маань гүн гүнзгий байсан. Юу нь л гүнзгий байсан гэсэн санаа. Бидний өчигдөр гаталсан гол маань гүнзгий байсан. Эсвэл утгатай гүн shallow. Гүйхэн гэсэн. Narrow гэвэл богдохон, wide өргөн, low, за бас power high гэдэг үг гэсэн үг. The my mother does not like the people who are too generous. Та манай эцэг бид өглөгч хүнд тийм дуртай биш ээ гэсэн үг өөр байна. За өглөгч хүн хараа эсрэг утгатай хүн стингийн харамч хүн. Functional цаг байдаг хүн. Дэсанаас шудрамс хүлээлбэл одоо ихтгэл даадаг хүн. Lazy залах хүн. За 29 дээр the main idea of his lecture was how to save money wisely. Save means keep гэсэн үг. Энэ үг дижитал утгатай эсрэг утгатай надад ихтэй учраас spend өргөх гэсэн үг. Цаг хугацаа мөнгөийг өгөхөд ашигласна. За donate гэвэл хандаглах, enjoy гэвэл дуусах, earn гэвэл олж авах гэсэн үг. За тэгэхээр зөвхөн spend гэсэн байх нэ. За цаг хугацаа бүслэхэд байна. We can see the meaning of any new word in the dictionary. We can see the meaning of any new word in the dictionary. За бид нар толгочлоос ямар нэгэн шинэ үгийг утгыг харж чаднаа. За тэгэхээр тал бичиг гэдэг ойлголт гэсэн бол бид look up гэж ашигладаг байхгүй look up something харах гэсэн тал бичгээс үг харах гэсэн. Тэгэхээр дагуул зурс үгийн пресвэр болох бол 30-ийн D зөвлөл байна. За 31 Please remove your shoes and hats when you enter the Buddhist temple. За энэ л яг байдаг юм дүрмтэй. За тийм за Буддийн шашны сүм хийдэд орохдоо орох үедээ adorable gloves. За та малхай бол утлаа тайлна уу гэсэн үг. За тэгэхээр take off гэж үйлдэх тайлах гэсэн утгатай. Тэгэхээр та нөгөө утга нь онгоц хөөрөх мөрөх гэсэн утга байна. За 32 everyone arrived on time for the day's class. За жишээ нь юу гэдэг вэ? Тэр нэг биш үү? За би нэг кейс нарчих да. 31
За 31-ийн син гинэ. 31-ийн си 32-ийн. За 33-ыг гарыг. I need to connect to internet and access my email. Ижил хэлтэй болохоор pick up гэсэн 33-ийн B. Pick up. За өөр тохиолдолд ямар үед ашиглах вэ гэхээр анхны бодлоос эцэгхээ тосох мэсх дээр I will pick you up гэдэг нь байцаг орч машин авах юм уу тэр. За section 3 communication. За ерхэд юу л байгаа. За өнөөдөр хэдүүл энэ 38 хүртэл явчихсан. Communication дээр харилцан яриа байг л зүйл шиг байна да. За эмгтэй нэг юм байна. Has had a successful at his new venture. He spent 5 hours knocking on doors but he did not sell a single magazine. Venture гэхэд нэг юу? Сонин тараад хөөхдөг гэдэг байхгүй. Тэгэхээр хайр дээр нэг шинэ ажил та. Сүйдэрд ажилтаа. Тэр ажилтаа байгаа бэ. За тэгсэн чинь тэр 5 цагийн турш хаалга тогшсон ба гэхдээ тэр нэг ширхэгч сонин зарч чадаагүй. За зөв хэлбэр нь A. He sold no magazines. Хэрвээ did not sell a single magazine ойлгоцсон л бол шууд ээлд дугуулж болно. За хэдүүд бус толд нь харалт тодлоо хэлбэр нь. За B. He sold only one magazine. Адлааш тэр зөвхөн нэг сэтгэл зар судлаа. C. He has never sold as many magazines as this. As he sold today. За тэр өнөөдөр засан шигээ тийм олон сонин зараагүй өмн зарчаагүй хэрэгсэл хутлаа байна. Тийм хийс бол 5 магазин зэрэгт one house. За үйлдвэр ойлгох хөтөлбөрийн дуусах байхгүй. Нэг байш 5 сэтгүүл зарсан гэсэн байна. Энэ болохоор хийж хэдэн төстөс цайлтэр сэтгүүл зардаг үг гэсэн байна. За 35. Did Bolt stop at the store? No, he had some money but not enough to buy groceries. За хэлхэт байгаа санаа Болт дэлгүүдээр зогсох гэсэн ч үгүй ээ түн мөнгө байсан гэхдээ хүнсний нэг авахд хүрэлцээгүй. За 35 дээр би зөв үлдэв. Болт асан 50 enough money to buy groceries. Хүнсний нэг авахд хангалттай мөнгөтэй байгаагүй. За бусдын дээр яг шаардлагагүй бодлоод учраас. За энэ дээр 16 он дээр нэг юм юунод орч байгаа. Замын тэмдэглэлээр орч байгаа. Яг л нэг нэг жолооны талаар ч юм уу ингээй ойлголттой байх техник зүгээр юм билээ. За баклап гэдэг юу гэлтэй. Бакл гэхэр бол нөгөө тэлэний гарах гэдэг нь голд нь байдаг нэг мөхрөө хийдэг зүйл байхгүй. Тэгэхээр баклап гэхэр цудлын бүсээ хийгээд хууль учраас хийгээл гэсэн үг үү гэдэг. За 36-ыг C. You should you have to fasten your seatbelt. Найгуух тохиолддог үг шүү дээ. Онгоц могоц энэ тавьж байгаа. Тэгээд машин цохоод аюулгүй бүсээ зүйлгэж байхгүй. За 36-ыг C зөв. За 37-д байгаа нь онгоц нь яадаг вэ гэхээр ийм утгатай. За there may be low flying aircraft аврахад aircraft гэдэг нь онгоцоос үүдэг. Тэгэхээр магадгүй доогоор нисэж байгаа тийм онгоц байх боломжтой шүүхс тэмдэглэх юм байна. За 38 бол мэдэх байх тийм. Энд чинь нэг зогсоол байхгүй. No parking гэсэн юм дээр үүштэй. 38. You cannot park here. Та энд машина тавьж болохгүй, зогсоож болохгүй гэсэн үг л байна. За өнөөдөр хэдүүлэн хүртэл явъя да. За тэгэхээр багшаа нь хэлэх гээд байгаа зүйл бол за pressure baby бол чэжл уураар байхгүй. За энэ дээр нэг жоохон үг мэдж хахад энэ гурыг бол эсрэг утгатайг нь олж болж байна. За энэ ч гэсэн клаусаа жоохон мэдээд бас дугнуудыг асуух юм бол энэ хэсэг дээр зөв хийж чадна. За энэ vocabulary дээр бас аяггүй залтай юу ячлаа шүү дээ. Холбоос утга юу шалгаад байна те. За манай хүмүүс энэ article-тай юу халддаг ингийн гэж боддог юм яарч игээд аяг халддаг байхгүй. Тэгэхээр ямар үед ооныг ямар үед аттиг итгэж авдгийг сайн ялгаад сурч хэрэгтэй. За энэ бол тэмдэг нэрийн даалдаг бол заавал чийжлэлтэн дээр equal энэ дээр бол амжилтгүй. За энэ ч бол conditional-ээс орж ирсэн, clause орж ирсэн, цагууд орж ирж байгаа, passive цаг орж ирсэн байна. Superlative байна. Superlative. За өөр юм байна. За энэ ч gerund infinitive орж ирсэн байна. Condition sentence байна. За энэ ч ингээ одоо цаг хэрэглээ байна. Perfect continuous цаг хэрэглээ байна. За past continuous цаг хэрэглээ байна. За энэ ч бас used to гэдэг хэллэгийг мэддэг үг гэж хэлсэн байна. За тав дээр хоёр үгэлдээ алд утгах санаа хэрэг юм. Ер нь л юм 26 цаг гэдэг юм юу байдаг хүсэлт байдаг юм.
ийм үг ороод ирвэл нэг дугуулараа гэдэг. Би баг болохгүй хүүхдүүдэд тэр их зүйл үзэх гамар тох илүү юм бодохгүйгээр шууд ингэж хэлдэг. Гэтэ яг уулд нь бол цагуудаа ойлгочих юм бол яг илүү өөртөө тэлтэй дугуулчихад байгаа байхгүй. За дөрөв дэх бол таг question байгаа. Яг энэ дэр гол баримтлах зарчим чи гол үг өдөр чи ирэг бол тоглох үг өдөр чи негатив байна гэж бодчих юм бол ядаж л та энэ дэр бол зөв хийх магадлалч 50% болчих жоох байхгүй юм гэж байгаа бол энэ хоёрын нэг гээл. Тэгэл би ерөөхдөө хэлэх бол subject юм гэдэг шүү. За гурав дээр болохоор тийм бас нөгөө дүү гэдэг үгийг бид нар асуултанд дээр тоцлох үйл үг маягаар ашигладаг. Тэгээ энэ last house дээр орсон учраас энэ өнгөрсөн цаг дээр хүмүүс юм гэж хэлж байгаа болж байна. За энэ дээр бас at the moment гэдэг хэллэг орсон тохиол ингээ одоо цаг байдаг гэж бол бий дуулах боломжтой. За 16-ны ихний асуултанда ингээ одоо цагийг асуудаг учраас бид нар ийм хөө давтан цаас өгөөд яадаг юм да. Ингээ одоо цаг ортгоо одоо жишээл ингээ одоо цаг чинь байнга давтагддаг зүйл дээр хэрэглэгдэх цаг шүү дээ. Тэгэхээр ийм хөө цагийг хэрэглэх цаг мэдчихвэл заа гэх хийши грамма хэсэг бол айх шаардлагатай хүмүүстээ. За өнөөдөр ингээ хэлэлцүүлээд дуусгая. Баярлалаа.